эхнэр маань хэцүүхэн хэрэмсэлтэй. Тэгээд бид хоёр хот орохоор юм. Бид хоёр хөдөөнөөс ирсэн. Харин эмчилгээний төлбөрийг нь төрүүлж төлөх ёстой. Бидэнд мөнгө алга. Үүнийг зараа тэмдлийн төлбөрийг төлнө. Хасан юм их байна. Нөгөөх нь хана. Амдрилдаг итгэлээр дүүрэн яваарай ахяат сэтгэл мэн алдаа хивээр уучлаарай. Чи сайн аа болно. Чи юу? Эсвэл хүмүүс тэгж байна уу?